За, орой мэнд, орой мэнд, орой мэнд, орж ирэх хүн байна уу? Орж ирэх хүн байна уу? Орой мэнд ээ. Манайхан байна уу? Байна уу? За, орой мэнд залуусаа. За, энд нэг групп public болгоцсон, танихгүй зөндөө хүмүүс орж ирж байгаа шиг байна даа. Ямаа яасан бэ? Энко яриа мэрэ хэр сонсогдож байна? Гайгүй юу? Ямар яасан? За, бод болж байна. За, оройн мэнд залуусаа. За, 21 дугаар улирлын All Star-ын драфт явагдах гэж байна. За, тэгээд багийнхандаа групп энэ багийн ахлагчид нь группийнхэндээ хэллээ, тэгээд үзэхгүй дөө. За, тэгээд угаасаа хадгалагч уу. За, Нямагийн камерыг авлаа шүү. Бадуугийн камерыг авлаа шүү. Бадуугийн камер орж ирэхгүй шүү. Баду, камера өгөөрэй. Баду, камера өгөөрэй. Наа ээжийн ажил хийж. Та бүхэн нам нэг хүмүүстэй юм ярих цаг. Баду, камера өгөөрэй. Нөгөө хүн орж ирж гин үү? Баду харин камера өгөхгүй нэ. Камера өгөөрэй. Баду. Чиний камер бас байхгүй хэ? Яг байхгүй нөө. Тийм, байхгүй, харахгүй байгаа тас. За, мэдэхгүй, камерны учир алдах байсан. За, минийх одоо болсон. Чинийх байхгүй байгаа юм. Би хоёулангаа харуулах юм. Чамд харагдчих байна. Харагдаж байна. Би бол харагдаж байна. Би харагдахгүй байх юм. За, ойд нөгөө лайв маа хийгээгүй төсөөрсөн биш дээ. Өдөөрсөн биш дээ. Group public болгоцсон, танихгүй зөнд. Одоо чи харагдаж байна. За, энэ дээр бол харагдчих. Компьютер дээр харагдчих. Тэгэл яриа л явчихгүй дөө. Бадо юугаа өгөөрэй, камера өгөөрэй Бадо. Шууд явж байна, шууд шууд дамжуулж байна. Камера өгöd байгаа хүмүүс юм байна тэгэл. Камера өгöd байгаа хүмүүс орж ирмээр байгаа юм уу? Бас ярилцмаар байгаа юм уу? Оруулчих. Бад бол камера өгөөр. Яг вэ? За. Бад бол камера өгч юм. Чи request л явуулмаар байна. За, одоо орсон. Бадыг одоо орж ирсэн. Аа, за. За, та хоёр хоёулаа орж ирсэн үү? Одоо болж байгаа. Өлсөөд хангар жагч юм ич. Аа, гадар юм. Аа, нана. Аа. Яса. Өлсөөд хангар жагч дотор юм ич нөө. Аа. Ой, та хоёр буруутчих юм уу? Би сонгох юм уу? Яахаараа вэ? Би бүсийн тэргүүн баг өстэй. Бага. За, битгий тийм балай юм яриа те андаа. Тэгж яриул сүүлд мушгицсан баг нь юугаа яа штэ драфтаа хийж, тэгэхээр нямаа хийнэ гэсэн үг штэ. Би зүгээр шударгаар хуруучих гэж ах чи сони юм яриад тах та чи. За, нямаа хий. Миний дөө драфтаа хий. Ах нь араас нь явъя. За, чи нэр нь юу чи? За, нэрсийг би хэлж өгөх үү? Нэрсээ та хоёр өөрсдөө харж байгаа үстэй. Би хэлдэг байж шаардлагатай. А? Яасан гэнэ? За, яасан байна уу? За. Арай яасан бэ? Бато нема байна уу? Байна уу? Байна уу? 1 2 1 2. Баду нема хоёр яаж вэ? Байна уу, байна уу, байна уу. Хоёр чи яач вэ? Мэдэхгүй байгаа л яриад байна, байна уу. Одоо л орж ирж байна даа.. Тэгээ mute л дарах хэрэгтэй байхаа. Энэ баад байх mute дарахгүй бол дуу нь хаа сонсогдохгүй байгаа шүү дээ. Баадо энэ юу руу мессенжер рүү орохоор чи нэг тэгээд байна уу? Тийм шиг байна шүү дээ. Өөр юм л орчихоор mute болчихоод байгаа шүү дээ. Тийм байна. За, нэмэ ав. Нэгдүгээр сонголтоо юу? Шууд нэг ав. За. Шууд явчих. Одоо оройтчих. За, тэгээд Тэг. За, нэгээр Эрдэнэг авч. Эрдэнэ. За, чи би энд бичиж явнаа. Эрдэнэг авсан. Тэгэхээр Эрдэнэ. За. Үзэж байгаа хүмүүс байна. 6 хүн үзэж байгаа мó? Бид чи айдсан юм бэ? Хүмүүс үзэхгүй гэсэн нөгөө багийнхандаа хэл. Материал гулгаад ороод ирлээ. <laughs> Чат руу биччихээч, нөгөө наад юугаа камераа шалгаа mute зүүт дээр дарагдсан байх шиг байна гэд. Төрөө гинэ. Мм? Төрөөг авч байгаа байна. Бичээд байгаа юм уу? Eagles-ийн төрөөг юм уу? Бичээд байна зан. Цаад чинь бичээд байгаа бол тах шүү дээ. Тийм ээ, тий. За, танай багийн төрөө, Eagles-ийн төрөө явж байна. Нөгөө л Төрөө. төрөө яваад та. Төрөө. За, одоо чиний хэлж. Гэсэн чинь эндээс хасахад ингэ хасчихдаг юм байна. Тэгэхээр шүү дээ. Гана гэдэг чинь ган цаг билүү? Ган цаг, ган цаг. Аа мэн тий. За, ган цагийг авч. За. Ган цаг анхныхаа дараа юунд All Star draft хоёроор явж байна. А, төрөө Эрдэнэ хоёр бол дээгүүр явах хүмүүс ээ ер нь бол. За, Баатар их. Баатар үнэ. Live руу орж ирмээр байна. Mute дараа тэр буланд чинь доод буланд чинь mute болцсон байгаа. Өөрийн чинь камерны тэнд. Микрофоны зурган дээр X-лсэн байгаа дээр дараа. Тэр хамзаал нэг юм ухаж төгөөд гаргаад ирвэл болох гээд. Нэг Т боо шиг юм болоод байна шүү. А? Баду. Хэддүгээр зуунд амьдарч байгаа билээ. Тэ бодохгүй шүү. За. Их чинээ залуу. Draft аа хийчихэд одоо юу үзмээр байна? Одоо 10 цагаас нөгөө юу тоглож байгаа шүү дээ. Юу лээ? DeMarcus Cousins. Анхны тоглолтыг гэж байгаа. DeMarcus Cousins анхны тоглолтоо хийж байна. Тэрийг үзье да. Тэрнээс өмнө газ live хийчихгээд ороод ирэхгүй. Үү, энэ Баду хаач ба. Бусдын хүндэлтэй чинь 100 хүн үзэж штэ. Тамирах арай л гэж. Тийм шүү дээ, үнэн. Зөв штэ. Арай шүү. За, Баадугийн дугаарыг мэдж байгаа хүн байвал Баатар мессеж хийд тийм үү? Би утсаараа энэ давхар юм хийж байгаа болохоор болохгүй байгаа даа. Төөгийг нь. Баатар ингэвэл муухай байна. Ингэвэл live хийсний хэрэг гарахгүй шүү. Чи орж ирмээр байна. Төгөлдөр. За, бичсэн. Зоригоо. За, байж радах. За. Камерасын зураг юм уу те? Хүлгүүтийн хоёр тоглогч явсан. За, хүлгүүтийн хоёр тоглогч яваад гисэн. За, араас нь Генералсын төвийн тоглогч Зоригоо. Зоригоо чи хоёр дахь удаагаа юу яаж байгаа лөө? Гэхдээ одоо сая ярьж байгаа. Аа тий, хоёр дахь орж байгаа. Өнгөрсөн жил орсон шүү дээ. Өнгөрсөн жил байсан шүү дээ. За, Зоригоо гэж байна. Hi guys. За, алс хол Америк улсаас манай Принц Лигийн бас нэг MVP Соёнбоо маань орж ирсэн байна. Манай од юм бичиж байна. Генерал Соёнбоо. Тий,. Соёмбо. Тийм. Монгол Соёмбо байлаа штэ. За манай од уян бичээ, ком бичээч ах л гэж байна. Манай Брисбен. Брисбен тэгээд тоглох юм болов уу? Брисбен Даш Мөнхбат маань ороод ирсэн. Нямка капитан намайг багтаа авах уу next season гэж байна шүү. За манай Даш тий манай Даш цаг агаар маш аюултай байгаа. Дажгүй юу, гайгүй юу? Юм бичээрээ бас. Нэг Баярлалаа Соёмбо. Яваал гэдэг нас нэр. Шин бад юу? А? Яриад байгаа юм уу? Яриад яваал энэ. Баато Микэни, Микэнэ. Баатогийн хаалтай байгаад байна. Минийх дээр тэгж харагдаал. Минийх дээр ч гэсэн тэгж харагдана. Үгүй нээлттэй биш байна. Доод буланд нь байгаа сте. Тийм тэр юм бичдгийнх нь тэнд байгаа шүү дээ. Тэнд нэг микнийх нь юу юм лээ? Микрофоны зураг байгаа сте. Бичдгийнх нь тэнд. Амжилт гаш гинэ. Соёмбо та наа чинь техникийн боол болоод байна. Чи. Том хосоо гэдэг нь хоёр хосоо байгаа штэ. Хоёр хосоо аль нь вэ? Өндөр ах нь мөн үү? Өндөр эсвэл хөгшин гэдэг байгаа штэ. Өндөр эсвэл хөгшин хосоо гэдэг байгаа штэ. <laughs> Гаргаад оруулчаач ах гинэ. Баадаг тэгвэл зайлуулч. Тэгээ буцаага оруулчих. Блоклох уу гэж штэ гаргана гэсэн чинь шууд хөөе. <laughs> Том хосоо гэж аль нь вэ? Баато чи мик нээчихэлтэй. Эсвэл чи өөрөө гарчаад ороод ир дээ. Баато. Чи одоо наа чи одоо орондоо яар үзэж байгаа штэ. Цэнгээгийн ах гинэ. Орондоо яар үзэж байгаа штэ. Манай групп чинь паблик болцсон. Тэгээд зөндөө хүмүүс үздэг болцсон. Хос хоёр өндөр гинэ. За. Блоклоо гинэ Тамир. Баатаагүй. Блоклч тийм үү? Хоёр. Энийг чи юм бэлээ? Аа мөөги. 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 Манай багийн мөөги. Тийм. Харин дэлхийд даяар үзэж явах чинь Баато одоо арай. 150 хүн үзэж штэ. 150 мянган хүн штэ. За хэнийг явах чинь? Сайн хар. Одоо шүү дээ Miners-аас би арилжаа яваад байгаа байхгүй. За одоо Miners-аас өлзий байна. За тэнгүүтлээ угалзын мөөгийн хангай, гардын жавхаа улака, өргөө хос хоёр, Генерал Золоо, Eagles Admiral, Sharks од буяа. Чиний дуугарах яах вэ? Бид нарт сонсогдохгүй байна. Чиний мик надад хаалттай харагдаж байна Баато. Микэнэ. Бичдгийг чинь зүүн байна уу баруун доод талд чинь микний зураг X-элсэн байгаад байна. За. Од чинь хоёр дахь удаагаа юу бас? Генералсын од мөн биз дээ. Sharks байгаа шүү дээ. Аа Sharks, Sharks. Тий, Sharks-ийн од. За чи гарчаад ороод ирээ Баадуу гарчих. Би чамайг гаргах гэхээр блоклчих гээд байна. No, no, no. Хангай гинэ. За хангаа гинэ. Баатуу чи гарчаад ороод ир л дээ. Олон хүн үзэж явах чинь гоё яриад ингээд юу байгаад яавал. I want my oyster. Үнэтэй уцаар чи. Чимээгүй. Ойлгосон. Just watch, okay? Яашаа. Цаашаа чамайг шоолно шүү дээ. Цамцаа өмсөөч. Цамцаа өмсөө. Яг бөө гэж чамайг хүмүүс. Цамцаа өмс. За яа. Жавхаа. Жавхаа. За. Жавхаа хуучин хамтрагч авч байна. Жавхааг авч. Жавхааныг авчаа. Жавхааныг авна шүү. Юм плей-офф бэ очроо наа чинь All Star эхлэх гэж байгаа чинь плей-офф яриад байгаа. Наа чи дахиад дунд нь зөндөө юм болно. Play in байна, All Star байна, play in-ий тоглолтууд байна. Тэгж байгаад болно шүү дээ. Улака гэж байна. За Баадуу явуулсан шүү дээ. Байна уу? Яа, пста. Юу чи ямар болж гин ямар муухай орж ирд юм бэ энэ ард түмэн аймар олон сонсож хараагаад орж. Йоо. За Улака явтаа. Улака явсан. За. Энэ мессенжер руу орохоор юу яагаад байна штэ. Аа. За уучлаарай жоохон техникийн саадал болчлоо. За. За сайхан драфт хийе да бүгдээрээ. За одоо энэ сая авлаа. Одоо хин Би Улака явсан. За одоо шүү дээ одоо Miners-аас Үлзий, Мөөги, Хосбаяр, Золоо, Адмирал, Буяа. Баатад баяр хүргэе. Нэ баяр хүргэе, баяр хүргэе. За хосоо гарнаа жижиг хосоо тий. Тий. За би шууд Адмиралыг авнаа. За Адмирал. За энэ ч туршлагатай хүмүүсийг хийх нь багшсан. Маа Улака чинь өнгөрсөн жил All Star боллоо, болоогүй те. Болсон юм болов уу? Болоогүй байхаа. Болоогүй. Анхны удаа юм тий. Энэ ч одоо анхны удаа орж байгаа хүмүүс чи одоо Улака байна. Ганц цаг байна. Буяа байна. Буяа байна. Тэгээ өөр чи хэн юм байгаа лээ. Бас нэлээд олон хүн байсан шүү дээ. Манай багийн Мөөги байхаа. Мөөги шүү дээ бас. Тий. За том өндөр хосооч яг өмнө бас болж исэн санагдаад байх юм. Бүр дээр үед. А дээр үед орж исэн. За одоо хэний ээлж? Нямка. Нямкагийн ээлж. Буяа. За Буяаг авч. Буяа. За. Буяа чи энэ улирал гялалзаж байгаа даа ер нь. Ганган байгаа да. За одоо хэн үлдчих вэ? Би мессенжер За би хэлээд өгье, хэлээд өгье байж хэлээд өгье. За. Авчаа. Хэлээд өгье байж байгаарай. Одоо Үлзий Мөөгийн хос хоёр золоо дөрөв байна. Үлзий гэж Одоо энийг вэ? Miners юм уу? Хосоог би авчихсан шүү дээ. Хосоог авчихсан. Одоо Үлзий Мөөгийн золоо гурав. Оо тийм ээ. Sorry би энийг арилгаагүй. За. Үлзий Мөөгийн золоо. За Үлзий явлаа. Үлзий гэж Miners-ийн Үлзий юм үстэй. Miners-ийн Үлзий, Miners-ийн Үлзий. Үлзийг авлаа. За. Золоо. А? Золоо. За тэгээд надад Мөөги үлдчихэж байгаа юм уу? Манай багийн Мөөги үлдлээ. За. За нэг юм боллоо. Манай за Үлзийг аваач аа л гэж. За Сэдвээ орж ирж байна. Принц Лигийн аварга бас авч ирсэн залуу Сэдвээ маань орж ирж байна. За Тамир Үлзийг аваач ээ гэж байна. За ингээд драфт болоод дуслаа. За маргааш орой 5 цагаас шууд 3 шидэлтийн тэмцээн эхэлнэ. А тэрний өмнө өргөө юу хоёр угалц хоёрын нэг овертаймын нэг 2 минутын тоглолт байгаа. Тэрийг явагдаж дуусна. За. Тэрийг бараг болоор явуулчвал яасан? Гурвын дундуур явах юм уу? Үгүй шууд тоглолт эхлээл юу эхлэхэд л явуулчмаар байна. Аа за. Ингүүл яа дий. Угаасаа цаг байгаа юм чинь танай хоёр баг шууд эхлээд тоглолцвол яа дий. Тэгээд танай хоёрын тоглосны дараагаар шууд араас нь 3 оноогоор эхлүүл. Яг тэгэх гээд. Харин тэгж яриад байгаа байхгүй. Би одоо тэгж яриад л байгаа юм. Аа би жоохон оройтчлоо. Өнөөдөр ажил орой тараад түрүүхэн орж ирээ шууд мессеж чи хараа сууж байлаа. За. За тэгээд юу яаж байгаа? Манай хоёрын тоглолт явагдаа шууд гурван шидэлтийн тэмцээн явж. За гурван шидэлтийн тэмцээн дээр шинэ юм нэмэгдэж байгаа. Гурван шидэлтэн дээр орох. За энэ бэй дээр нөгөө нэг 3 онооны шидэлт гээд нэг ногоон бөмбөгөөр шиддэг дээ. За яг тэрэн шиг яг тэр цэгээс хоёр онооны цэг болгоод тэндээс хоёр цэгээс нэг нэг шиднэ. За. За тэр оноог авах боломжтой манай лигт нэг хоёр хүн байгаа. Хоёр гурван хүн ч байгаа. А байгаа. Тэр хүмүүс шидэх байх. За skill challenge бол яг хэвээрээ явагдана. За багийн шидэлтэн дээр Анхаа нэг өөрчлөлт оруулсан гэсэн тэр багийн шидэлтээ Анхаа юу яах вэ? Өөрөө тий өөрөө тэрийг юу яага зохион байгуулаа явуулчихна гэсэн. Тэгээд юу яа? Юу гэдэг билээ? Тоглолт бол тэгээ саяны 8 2 баг тоглолтоо хийнэ. За драфтыг болохоор одоо зарим мэдэхгүй байгаа хүмүүс нь юу яаж байгаа? Улирлыг амжилттайгаа тэргүүлсэн хоёр баг драфт хийж байгаа. Хоёр багийн ахлагч драфт хийгээ. Тэгээ тэгж явж байгаа. За өөр та асуух юм байна. Өөр ч одоо яах вэ? Тэгээд тэр хоёр баг нь тоглож юм байна. Тэгээд юу хийзээ тоглолт шууд явагдчихна да. А? Дараа 7 хоногоос нөө? Плей-ин тоглолт шууд дараа 7 хоногт явагдчихна. Тэнгүүт тэрэн дээр би нэг юм бодолтой байна. Ирэх 7 хоногт плей-ин тоглолт явагдангуут тэрнтэйгээ зэрэгцээ драфта лигийнхээ драфтыг явуулчихмаар. Шууд уу? Тий. Тэндээ цаг илүү гарч байгаа байхгүй? Тэгвэл болно шүү дээ. Плей-ин тоглолт явагдаад шууд драфт явагдаад тэр 7 хоног эр 7 хоног тэгээд дуусчихна за юу. Тэнгүүт тэрний дараа 7 хоногт плей-офф эхний тоглолт 2 3-аар гарсан баг хоорондоо тоглож байхад плей-ины сүүлийн тоглолт явагдана гэсэн үг. За. За тэнгүүт нэг тоглолт ингээд нөхчөж байгаа шүү дээ. Тэгэнгүүт тэрний дараа 7 хоногт нь плей-офф хоёр тоглолт явагдана. Нэг дөрвөөр одоо нөгөө сонгогдсон баг нэгтэйгээ 2 3 2 гээд. Тийм бодолтой л байна. Тэгэж нөгөө нэг заалныхаа цагийг л авах гээд байна л да. За. Заалны цагаа тэгээд авчихаа. За тэгвэл тэр чинь бид нар плей-ин тоглоход нэг л тоглолт явагдаад цаана 2 цаг алдчихад байгаа байхгүй. Зөв тэрсэн дээр. Тэгэж цагаа авч явах цагийг авбал тэгээ шалцсан дээр л. Тийм, тэгэхгүй бол болохгүй байна л да. За харин цагаа алдчихад байгаа байхгүй. Шал зэмээ 2 цаг. Энэ 7 хоногт яг All Star болоод яг бүтэн цагаа авчихна. Ирэх 7 хоногт тэгээд нэг цаг ер нь жоохон юу яахаар л харагдчихээн да. Нэг цаг яг хөө тэгээд плей-ины тоглолт яваад тэгээд плей-ины тоглолт Монголд яваад л нэг жоохон хийх байх. Юуны плей-оффын тоглолт юм чинь 10 минутын дотор явна гээл тэгж л угаасаа нэг яахгүй л гайгүй байлгүй дээ. Тий. Бас тэгж бодоод байна. За 10 минутаар явахаар угаасаа цаг үлдэх юм байна л да. Үлдэнэ үлдэнэ. Ганцхан тоглолт болгоно ч. Плей-ины тоглолт Баяраа маргааш плей-оффтой шүү. Баяраа адмирала энэ ерөөс юу ч бичихгүй таг. All Star. All Star шүү. Ирээрээ. Баяраа ч хэцүү дээ. Тэгээд яах вэ? Одоо ирэхгүй ч авчиг. Баяраа Pizza watching л гэж байна уулна. Лодой бас үзэжсэн, Чонсуу үзэж байна, Үлзий үзэж байна. За. Тэгээ нэг юм шиг байна да. Шүүгчийг яхаар болсон байна. За тэрийг бол ярина. Яг уу. Тэрийг бол туслаа ярина. Юу гэж юу гэсэн бэ? Шүүгчийн асуудлыг яах вэ? За ийм байна да. За тэгээд маргааш амжилт тэгээд хүмүүсийгээ цагт нь ирүүл багийнхныгаа цагт нь ирүүлээд юу яагаад оролцох юмнууд нь бэлдүүлээд тэгээ эртхэн ирээд ахлагчид тэр All Star-ын юм хумаа бэлдээд All Star-ын юм хумаа бэлдээд Энэ одоо сая энэ All Star болж байгаа хүмүүс бүгд 90 гэсэн хүмүүс байгаа шүү дээ, тий. Тэгэхээр хүмүүс байгаа шүү дээ. За. Тэр хүмүүс чинь бүгд 91 нэр өгсөн байгаа юм шүү. Өө төгс манд орж ирж штэ. Төгсөө. Төгсөө орж ирж байна. Төгсөө шүү. Олон жилийн дараа орж ирж байна. шүү дээ. Баяраа маргааш 5 цагт ирээрэй өгшөө. All Star тоглоно шүү. Юу байна? Төгсөө сайхан шинэлсэн үү? Төгсөөч завгүйгүй байна байгаа. За манай лигт бас аварга авсан залуу шүү дээ. Лигийн анхдагчдын нэг байна. Төгсөөч Бато хэдэн аварга Бато эхний тоглолт явна. Шууд нөгөө нэг тэнцээний хоёр тоглолт шууд явагдана. Тэрний араас гурван шидэлт. Анхны аварга нь яаж сонгох гэнэ. Анхны аварга нь байна гэж. Тийм баха, анхны аварга 11 11 аварга. East West яаж сонгох юм? Аа? East West яаж сонгох юм? А, East West тэгэл хоёр хуруучих дөө. Харуулж. Тий. Нямка айл болмоор. Дараа удирдлаас тэгэл юу яа. Өмнө харууд юу вэ? Би харууд хар л болдог байсан дээ. Хар чинь аль баг нь байлаа? За, би East-ийг авлаа. Хар нь Манайх чинь West уу? Хар нь West, хар нь West. Харыг л. Тэгээ бол улаан цагаан шүү дээ. Улаан цагаан байгаа шүү дээ. Өмсгөл. За. Тэгээд тэгвэл маргааш нь амжилт хүсье өө. За, маргааш. Яа, ойр live хийгээгүй, ойр live хийгээгүй жоохон донин боллоо. <laughs> За тэгээд амжилт залуусаа. Тэгээд багийнхныгаа авчраарай, багийн ахлагчид хүмүүсийгээ сайн авчраарай. Маргааш ядж байхад нөгөө Мартин 8 ингээд хүмүүс баярлах гээд байх шиг байлээ. Тэгээд гайгүй байлгүй дээ. Уул нь ирнэ гэсэн хүмүүс нь тэгээд ирчүүл бол асуудалгүй дээ. Би Нямаад нэг юм хэлсэн байгаа даа. Нямаад тэрийг бас сайн хэлээрэй багийнхандаа. За. За. За, баа. За, баярлалаа. Сайхан амарцгаарай. Үзсэн хүмүүстээ баярлалаа. Олон жилийн дараа орж ирж байгаа хүмүүстээ бас баярлалаа. Дараа дахин.